dirty sound. Чихэн тэдэн мянган pound. You be stressed out. Доош хязгааргүй down. Жинхэнэ real dirty sound. Чихэн тэдэн мянган pound. Надад За, ирээдүйн нөхөртэй хамт хэлэхэд ийм гоё өглөөний цай өдөр болгон ингэ болтоо. За, ирээдүйн нөхөртэй хандаж хэлэхэд ийм гоё өглөөний цайтай, өглөө болгоны хүүхэд нь ийм гоё сүйтэй цайтай. Ер нь тэгээд манай үеийнхэн гоё өглөөний цай ууж хэвших хэрэгтэй. За, тэг өглөөний цай уужгаараа энэ хардаа гоё бяцхан зүрх яаж юм хайрын мэднэ. За, найздаа. Яа. Гоё юм уу? Стар юм уу? Аа. За, ингээ манай халуканы өглөөний цай breakfast болсон маань. Тэгээд амар баяртай. Одоо бүгдээрээ амталцгаая. Дахиад ганц зүйлийг муудаа. Ола. За. За, өмнөлээ. За, анугийн сонирхдаг залуу ямар type бэ? За, миний сонирхдаг залуу ихтэй те амар өндөр заяа, надаас бүр амар өндөр, тэгсэн надаас ах байвал яаж вэ? Аа. Тэг хамгийн гол нь ихтэй те сакс тоглодог, тэгснэ амар лаг өндөр, амар гой пүүзэлаг өмсдөг. Тэр нь гол нь ихтэй аимс нь амар цагаан байх хэрэгтэй байхгүй. Аимс цагаан заяа. Тэрээсээ амар тийм toxic моксик зүгээр тийм ингээ. Йоо, яг тийм. Тийм байхгүй юу? Аа, toxic залуучууд гоё шүү. Baby, I'm a rock star, шөнийн цагаар porn star. Baby, I'm a rock star, шөнөөр амтан monster. Dripping шөн Hi guys. Манай үеэл штэ. 10-аас 10 заа юу. Гэтэ юм болгоныг төгс хийх гээд байдаг. За, тэгвэл манай үеэл 10-аас 10 заяа. Гэтэ яг үүндээ 81 кг. Чи хүү яриад байгаа юм бэ? Ийм ярихгүй гэж тохироо үстэй. Зүгээр. Арай заа юу. Тэгвэл штэ манай үеэл 10-аас 10. Гэтэ голынхоо 2 3-нд хизээч хумс хийх гэж байгаагүй. Ай ой, наа чи юу юм ярихгүй шүү дээ. Тэгвэл манай үеэл 10-аас 10 заяа. Гэтэ яг үүндээ аим шивэртэй. Ануу, чи яагаад байгаа юм бэ? Яасан? Чи ийм яриад тат яадаг юм бэ? Тэгвэл штэ манай үеэл штэ. Эксийнхээ хүүдийг өмсч чад хулмсцсан заяа. Тэгээд тэндээс залаас. За. Тэгвэл манай үеэл штэ 10-аас 10 заяа. Гэтэ гүзэн дээр өстэй. Үгүй. Чи хүний юу гэдээ оруулаад байгаа юм бэ? Юугаа чи? Юу яриад байгаа юм бэ? Гүзэн дээр өссөн Уусаад өстэй. өссөн. Заавал чими хэлэх шаардлага байгаад байгаа юм уу чинь? Наа чи үнэн биз дээ. За, гөлхний шүдэнд битээ давраад байгаарэ. Гой царайтай гологдмол яриатай, гон эргэхтэй хуучны нарайтай, үрдгэн бусалган нэмэртэй, үрдүүлдэх сэтгэл нь хэрэгтэй. Йоо, би сая MFTV-д цагаан сарыг сая үзэж дуусглаа. Йоо, зөндөө их уйллаа. Одоо л ингээд бүр ингээд нулимс ингээд гараад ах юм. Зөндөө их инээлээ. Тэгээ би маш олон зүйлийг ойлголоо. MFTV-ийн залуус аягүй мундаг байна. Тэгэхэд манай Монгол газар нутагч нь одоо маш олон цус асгарч, маш олон хүн үхсэн түүхтэй газар шүү дээ, тийм ээ. Тэгэхэд одоо манай монголчуудыг одоо яаж амьдрал байгаа юм бэ те? Аа, тэгтээ заяо. Бид нар ингээд дубаад байдаг шиг ингээд алтаа зараад, ингээд ам эрдэнсээ зараад ингээд амьдрах боломжтой байхгүй юу? Тэгэхэд одоо ингээд нэгэн хүн ингээд бидний боломжийг хулгайлаад ингэж хэцүү амьдрал байгаа байхгүй юу? Тэрийг манай монголчууд тэгтээ ойлгодог заа. Тэгэхэд миний бодлоор алгоритм нь буруу гэж би боддог хөхгүй манай Монголын. Тэгээд тэр зүйлийг маш MTV-ийн залуучууд маань яг хөндөж чадлаа. Аюу гой жүжиглдэг юм байна. Тэгэхээр би хаанаас үзсэн бэ гэхээр Вүү болон Mobi Home-оос үзсэн. А Mobi Home нь юу вэ гэхээр нөгөө өрхийн интернет гэхгүй юу да, нөгөө контент контент телевиз мэлез Wi-Fi энэ гэдэг байдаг шүү дээ. Тийм. Тэгээд манайх нөгөө өрхийн интернетээ Mobi Home болгосон байхгүй юу? Тэгээд тэгсэн чинь суйрлалт нь үнэгүй цаа юу. Тэнгүүдээ 3 сар нэмэх нь үнэгүй цаа юу. Тэгээ би нөгөө нэмэлт хэсэг дээр нь MFTV гэж бичсэн чинь бүр нэмэх нь нэг нийтдээ 4 сар ингээд үнэгүй гэж боддоо өрхийн интернет нь. Тэгээ бүр дахиад нэмэх нь MFTV-д цагаан сарыг бүр үнэгүй үзсэн гэж боддоо. Манайхан тэгээд MFTV-д цагаан сарыг үнэгүй үзэх боломж байх юм байлээ шүү манайхан.